Артуза үзүүлж байна. Зоонастай ээж 4-р хэсэг. Аравжил гэж чухам ямар хүний тухай яриад байгааг ойлгоогүй яваа. Довчин Сретер хоёрт хандаж бод дархан хэлэх ёстой гэж бодсон ч тэрээр хэлээгүй энэ хүртэл явснаа санала. Бод дархны бодол нь баг хүү Сретрээ мөн хөргөн болох довчин хоёрыг гайгүй багшид чав оруулчихвал алс гэдтэй санаа амар хоолоо өөрсдөө олоод идчихнээ гэж холын бодол тээж яваач бас нэг давхар бодол бий. Тэрээр гэнэт энэ тухай яриагүйгээ санаж одоо ярих хэрэгтэй гэж бодлоо. Буд замдаа аравжил тархны тухай Сретер довчин хоёрт ярьж явлаа. Тэрээр ийхүү өгүүлв. Би нилээд хэдэн жилийн өмнө өөрийн хийсэн бүтээлийнхээ дээжээс авчирч уран дархан аравжилд үзүүлж Магдалины үг сонсож урам авч үйлээ. Нутаг усандаа төдийгүй аймаг хошуундаа алдартай аравжил дарханд үзүүлж Магдалины үг сонсно гэдэг нь бас л ховорхон завшаан байсан юм шүү. Манай дүү чимтэн бичиг үсэг сайтай уран зураг сайн зурдаг байсан тул анх аравжил дархантай санамсаргүй таарч танилцсан юм байнлээ. Тэгээд л намайг хэлсэн юм. Манай дүү харин намайг арай хэтэрхий магтчихсан юм шиг байнлээ. Дүү минь надад ирж хилээд би нэг ажил төрлөө зохицуулж байгаад нэг зорин очсон юм. Сэцэнхан аймгийн Дайчин Бэйлийн хошууны нэрийг өндөрт өргөж яваа энэ хүнтэй танилцаж нөхөрлөх завшаан ховорхон болов. Өөрөө надад ярих нь баг залуугаасаа л уран дарахны эрдэмд шимтэн суралцаж, өөрийн авяас оролдлогоор алт мөнгөн эдлэл гоёл чимглэл хийхдээ гаргуун болсон байлаа. Би ч гэсэн өөрийгөө нэг шавна гэж боддог. Энэ сайхан хүнээс их юм сурсан да. Одоо би харин цамийн баг шуумалдах арга сурах санаатай. Надад цамийн баг хийлгэх захиалга өгсөн 40 дугны лам нар байгаа. Би урд нь огт хийж байгаагүй болохоор сайн мэдэхгүй юм. Одоо аравжил дарахнаас сурна да гэлээ. Бодын яриаг Сретер алдалгүй сонсож явхад харин довчин хаждыг санан мөрөөдөж арай намайг тэнд шав оруулна гэд орхичих юм биш үз гэсэн болгоомжсон бодол төрж явлаа. Дөрөө шүргсэн шаргал өвсөн дундуур морины хар сагаг цогсон шинхэн засан дээр мөрөө үлдэн дэрэгтэл хатруулах бөгөөд буд ахин өгүүлрөн. Аравжил дарахныг бол энэ цаг үедээ хамгийн сайн дархан гэдгийг хэн хүнгүй мэднэ. Тэгэхээр би чадвал та хоёрыг хоёуланчин шав оруулах санаатай явна. Байг гэхэд нэгэн ч гэсэн шав орог. Энэ хүнээс сурах юм асар их бий. Та хоёр одоо очоод хийсэн зүйлийг нь үзээд аргагүй нүд чинь нээгднэ. Аравжил дарахныг зорин очиж захиалгаар ганган хээнцэр тоног гоёл чимглэл хийлгэх зарим нь шав орж дарахны ажилд суралцах хүмүүс их байгаа гэж би сонссон гэд тэр хоёрыг харснаа. За газар хол шүү, эртхэн дөхье. Тэр уусын цаад ингэрт байх ёстой. Ташуураараа заасан зүг харвал унаарцсан талын алсад дүнхийсэн уус харагдаж байв. Замдаа зуур хоноод маргааш нь нар тонгойсон оройхол аравжил дарахны уяан дээр буулаа. Аравжил дархан гэх дунд зэргийн нуруутай, жаахан хяхарган хоолойтой, шарвтар царай бүхий, дөлгүүн зантай намблаг байрын хижээл насны хүн чамин хийцтэй дунд гарын мөнгөн аягаар цай уух зуура. Ер нь өнөө цагт дархан хүн бурхан ухаантай гэсэн нэршилтэй тохирсон сайхан хийцтэй эдлэл хийдэг хүмүүс бас байна. Дарганг ноён сэврэ гэсэн орон нутгаараа ялгарсан алдартай хийцүүд ч бас байна. Ер нь дарганг хийцэн онцлог нь цалин цагаа мөнгөөр хөөх, товойлгох, сүлжих аргаар үндсэн эхийг урлах ба хээ чимэг хаж хажлах ихтэй тэдгэрийг давтамжит хэмнэлтэйгээр цоолборлон хийдэг төдийгүй хээ чимэг амтан ургамлын дүрсийг хөдөлгөөнд оруулан урлах өвөрмөц арга ухааныг бий болгосон нь их сайхан харагддаг.
өөрөөр хэлбэл бүтээлээ амлиулж чадж байна гэсэн үг юм. Гээд бод дарахныг хараад, манай будач яах вэ? Сайн сурч байгаа хүн байгаа юм. Гээд энэ хоёр залууч нь хэн бэлээ гэхэд бод, аа энэ хоёр уу? Нэг нь манай хүү, нөгөө нь манай хамаатны хүү байгаа юм аа. Танд шав оруулах санаатай л зорж ирлээ гэхэд 10 жил нэвчэртэн харснаа довчин дээр харц тогтоож. Энэ хүү ч нэ дархан хийх биш, барилдах хүү юм биш үү? Сайхан л би хаатаа хүү байんだ. Буд яран ярэг нь таслан. Аа, манай энэ дархны ажилд сонирхолтой гэв. Довчин юу ч хэлж чадсангүй. 10 жил дархан будын саяхан хэлснийг өннүү гэж асуух мэт буд руу хараад сэрэтер дээр харц тогтоогоод. За, энэ таны хүү юу? Одоо бол овоо юм хийдэг болов биз? Гэхэд буд, аа, тэгэлгүй яах вэ? Манай хүү цамын баг шуумлдах аргыг л танаас сурах сонирхолтой байгаа юм гэж хүүгийнхээ нэрийг барин хэлв. 10 жил энэд алдаж. За, цамын багийг их дэг жаягтай хүнл хийдгийм да. Гэхдээ яах вэ? Залуу хүн сурахад болохгүй нь юу ах вэ? Одоо арай л болоогүй байхаа гэв. Гаднаас үе тэнгийн шахуу бололтой хоёр бүсгүй орж ирлээ. 10 жил дархан охтыг хараад, за миний охид энэ хүмүүст хоол хийж өг. Газар холоос явах хүмүүс амга цангаж яваа байхаа гэв. Төд удлгүй хоёр охин нь хоол хийж өгөв. Нас 17-8-аас хэтрээгүй энэ хоёр охин хааяхан довчонтой харц тулгараад буйг анзаарсан бод хэрэг бүтэж магад гэж бодов. Ер нь бодийн довчинг 10 жил дарханыд дагуулж ирэн шав болох гэсэн санаа нь охиноосоо холдуулж, хоёрт 10 жил дарахны хоёр охины нэгэнд зүрх сэтгэлээ алдаж охиноос нь холдон байхаа гэж бодсон байж. 10 жил дарахныд шүнжин ярьж хончхоод өглөөн нь бод хүү сэрэтрээ дагуулан буцаж, довчинг 10 жил дарахныд үлдэв. Дарахны хажуу талын гэрт мөн шав болох гэж ирсэн гих хоёр залуутай довчин амьдрах болов. Тэр хоёр залууг даваа эрэнчин гих агаад, довчонгоос ганц нэг насаар ах Дүшэтхан аймгийн залуучууд ажээ. Ярэ хөөрэ ихтэй тоглоом наадамд дуртайч өдөр шөнөгүй л дархны ажилтаа зуурлах тэр хоёртай довчон хаяахан л ярэ нийлнэ. Харин залуу ус хойно дархны хоёр охины талар ярьцгаана. Довчон нөгөө хоёр нь цаашлуулж, чамайг дархны хоёр охин хараад салхаа байла. Чэ дархны шав биш хүргэнэн болоод боцох байхаа гэхтэн. Би эхнэр болох бүсгүйтэй хүн химээн ярэнд оролцох дургүйч хааяхан уйдхан эрхэнд тэр хоёрыг барьж аван шидэж зугаагаа гаргах дуртай. Нөгөө хоёр нь ч барилдах дургүй. Дургүй дээч бус довчин хүчрэхгүй түүний гарын аяг даахгүй гэж эмээсэн дээл тэр. Хэд шидүүлээд хаширчсан тэр хоёр. Довчон, чи энд ингэж төмөр нүдэх гэж ирснээс бүх болох байсан биш үү гэхтэн угийн бүх болох хүсэлтэй түүнд дархны ажлыг улам үзэн ядаж хаймаар санагдана. Даваа эрэнчин хоёр довчинг байхгүй хойгорно. Сайн ноён хааны энэ мангар харийн гарт өгчлгүй гэртэ харих юмсан гэж ярилцсан хөөрөлддөг ажээ. Довчингийн зүрх сэтгэл ондоо газар яваа болохоор л 10 жил дархны заасан бүхнийг сурах хүсэлгүй байгаа нь илт. 10 жил дархан бодох нь бод ямар ч хүсэл сонирхолгүй хүүхэд аваад иржээ дээ. Энэ хүүхдэч сурах хүсэлгүй байна гэж бодсон нь зөв байлаа. Дархны хоёр охин болох удвал Жавзан хоёрч довчингийн сэтгэлийг нэг их татахгүй байв. Харин довчин даваа эрэнчин хоёрыг та хоёроос олигтой ир хүн бол дархны охиныг эрдэмтэн цуг аваад явахгүй юу гэж хорийг нь малтна. Гэхдээ том охин удвлын амнаас түүнийг Сайн Ноён хаан аймгийн Үйзэн засгийн хошуу руу бэр болон явах гэж байгааг нь дуулав. Гарч орохдоо жих дэлсэн ярианаас нь орлоо дамбын хүү гэж мэдээд гайхав. Уг нь орлоо дамб угсаа гаралгүй ийм айлаас бэр буулгадаг юм байхаа даа гэж тэр бодсон ч учрыг ис олов. Харин тэр энэ тухайгаан даваа эрэнчин хоёрт хэлж, та хоёр хамар доороосо 10 жилийн том охиныг нь алдчихж,
Цаадах чинь сайн оюун ханы үйзэн вангийн хошуу руу бэр болон явж байгаа сурагтай гिचгэд тавлангүй нөгөө хоёроо харлаа. Даваагийн жижигхэн шар залуу гинэт тэрээр гараад явчихв. Эренчингээс довчин энэ яачхав гэтэл эренчин цаадах чинь уг нь удвалд сайн байсан юм байна лээ гэв. Хойноос гарвал толгоон орой дээр гарчсан сууж байлаа. Довчин эренчин хоёр хажууд нь очоод яаж аргатгаа мэдхгүй хэсэг зогсов. Хэнэнч дуугарсангүй. Маргааш өглөө нь даваа хэдийн алга болчихж, шөндөө тэр нутгаа явчихсан нь илт байв. Эренчин бол дарахныхаа ажилд дуртай, үнэн мах руу хэдэн өдрөө ч хамаагүй суудаг. Би сайн дархан болж би ам амьдралаа залгуулна гэж ярьдаг. Тэр 10 жил дарахны ганц хайртай шавь юм. Харин довчин дарахны ажил сурч базаасан юмгүй. 10 жил дарахны адуу мал аахар шаахар бусад хүнд хүчээр ажиллаж л хинээрч заалгалгүй хийх дуртай. Отрийн гертэ ирсний дараахан буд орлоо дамбинд хэрэг болгож зорин очив. Учир нь дамбын амнаас үг сонсох нь чухал байв. Тэрээр дамбыг танай охиныг чинь хүүдээ эхнэр болгон авч өгмөр байна гэж хэлүүлэхийг хүсэж байлаа. Ер нь буд их бодсон. Миний муу охин энэ довчонтой суугаад хэр амьдрах бол? Мал хөрөнгө муутай, ажил төрөл муутай суулгана гэхээр нэг л хайрын санагдаад байсан тул ийм арга сэдэж довчинг шав оруулах нэрээр цөлчгөөд ирсэн энэ ажээ. Дамбуч будыг инээд алдан чехэнд халтай чанга дуугаар орилон байж мэдлээд угтлаа. Дамбын амнаас үг сонсчих санаатай хүүг нь асууж өөрийнхөө охины талаар яриа өдсөн ч орилоо дамба ганц удаач гэсэн охиныг нь сурч асуусангүйд тэрээр ихэд гайхаж тойруу замаар буд. Танай хүүч нь одоо хэд хүрч байгаа вүлээ? Дамб минь. Чи надад нэг хормын зар дуулгах юм биш байгаа да химээ хэлэхэд дамб инээд алдан өмнөө тавьсан мөнгөн аяхтай шимийн архиа ганцхан хөнтөрж орхиод. Оо хөөрхий, ганц муу найздаа би чинь хэлээгүй юм байна штэ. Манай хүү эхнэр авах болсон. Намрын сардаа багтаагаад хурим найрыг нь хийчих санаатай гихтэн буд эгээтэл нэрээ юу химэн уулга алдчихсангүй. Царайныхаа хувирлыг нууж хүчээр царайндаа инээмсэглэл тодруулан аан болж дээ. Залуу хүн тэглгүй яах вэ? Хаанаас бэр болгож байгаа вэ гэчгээд энэ дамб ямар ч байсан хөрөнгө чинээтэй цол хэрэгэмтэй хүнтэй ураг барилдаж байгаа биз гэж бодож амжав. Будын энэ бодлыг уншсан дамб дотроо энэ хог охноо баг жаахан гээд хавтуулахгүй байсан одоо бараг өөрөө гойж өгөх гээд байна да гэж тавлангүй бодоод. Манай хүү Түшээт хан аймгийн Эрдэн засгийн хошууны 10 жил дарахныхаас эхнэр буулгаж байгаа гэв. Будын царай хуурч үүнийгэ мөн адил хуурмаг инээмсэглэлээрээ нуугаад. Аан зөв. Би сая 10 жил дарахнтай уулзаад ирсэн хоёр охин байна лээ. Тэр хоёрын нэг нь байх гэв. Дамб инээд алдаж. Тэгэлгүй яах вэ? Том охин нь энэ жил 18-тэй юм гинлээ. Манай хүүтэй эвэлж илдээ ч юм байна. Эхнэр бид хоёр ч баяртай байгаа гэхэд эхнэр нь тосон авч тулган дээрх тогоон дээрээ цас хийх зуураа. Хүү минь харин явж явж зөв газраа орох гэж бид хоёр ч баярлаад байгаа гэв. Энэ байдлыг ойлгосон буд дамбын цуугаад байж чадсангүй. Шалунхан мордон гэрлүүгээ буцах замдаа ямар их алдаа хийснээ ойлгож тэрээр өөрийгөө буруутан морносоо бууж баахан суулаа. Тэрээр аманда бэ ямар их нүгэлтэй хүн бэ? Би охиндоо яаж ингэж хандаж чадваа? Би жанжа бариачид юу гэж хэлж байлаа? Би их нүгэлтэй хүн юм химэн алсхан яваа хүнч сонсомоор чанга дуугаар ганцаар ярьж хэсэг сув. Төвний бодол одоо довчнол 10 жил дарахны хоёр охинд битгээл сэтгэл зүрхээ өгчгөөсөө химэн бодож байлаа. Тэрээр ер нь даруйхан довчинг очиж авчирна гэж шийдээд мордон гэрлүүгээ давхууллаа. Довчин энэ үед хэдийн уйдаад харихын мөрөөсөл болчихсон байв. Даанч өөрөө толгой мэдээд орхиод явж чадахгүй учраа тэрээр 10 жил дарахны амийг л харж байлаа.
Зааж сургасан бүхнийг сурахыг хичээвч сэтгэл зүрхний гүнд бодогдох хаждыг байнга бодох учир нэг л сайн сурч өгөхгүй байв. Нэг өдөр 10 жил дархан довчинг дуудаж уулзаад, "За хүүмэн, би чамайг их харлаа. Чи сурах хүсэлгүй хүүхэд байна. Чиний сэтгэл зүрх чинь өөр тийшээ яваад байгаа юм байна. Би будыг бодсондоо л чамайг авч үлдсэн юм. Одоо яа гэхв? Уг нь чиний аав будыг дагаж дархан хийж сурсан гэсэн байхаа. Би чамайг хүчлэхгүй. Үнэнхүү сэтгэлээсээ сурах хүсэл зорилго байвал буцаад ирж болно" гэхэд нь үг дүүгийн суусан довчингийн сэтгэлд нутгийн зүг харвсан шим шиг давхгийн төсөл болж байлаа.